Сүмийн агуу дуудлагуудын нэг нь шүтэн биш ирэхээр эхэзний өргөнд ирсэн хов хүмбэр сүнсийг мэдэрч Тэнгэрлэг эцэг болон аврагч Иесус Христтэй ойр байх нөхцөлийг хангах явдал юм. Ахлагч Далинхээ үгс цаахта Сайн мэдээний төлөвлөгөөнд өгөх хувь хүний хөгжил нь зөвхөн хувь хүний зүтгэл чармайлт болон үүрэг хариуцлагаас хамаарна. Энэ нь хэн нэгнээс хамаарахгүй. Бид өөрсдөө шийдвэр гаргаж, өөрсдийнхөө хэрэгцээг хангах чадвартай атлаа энийг бусдад даатгах нь бидний сүнслэг байдлаар доройтуулж, сайн мэдээний төлөвлөгөөний дагуу бидний очих ёстой жишгт хүрэх явцыг удаашруулдаг гэж. Сүмийн цуглааны байрыг арчлах хөтөлбөр нь маш энгийн бөгөөд гишүүдэд цуглааны байраа өөрсдөө золиослол гаргаж санаа тавин арчилснаар эдгээр сүсэг бишрэлийн сайхан барилгуудыг хүндэтгэн хайрлах сэтгэлтэй болно. Энэ хөтөлбөрийн талаар бидний ойлгох ёстой хамгийн чухал зүйл бол үүгээр зардал хэмнэх гэсэн хэрэг бус. Энэ нь гишүүдийн хувийн шинж чанарыг хөгжүүлж, мөнхийн адилслыг хүртэхэд чиглэгдсэн зорилготой юм. Энэ бол золиослол үзүүлж, хаан тулсыг барихад тусалж болох бидний боломж хэмээн хүмүүстэй зааж сургаснаар санвартны удирдгч нар энэхүү ажилд улмаар амжилт олох болно. Эдгээр барилга байгууламжуудад талархалтай хүндэтгэлтэй мөн гүн бишрэлтэй хандах нь гишүүд бидний үүрэг юм. Хизэн биднийг сүмийн гайхамшигтай барилгуудаар ачилсан. Хизний сүмийн барилгуудыг цэвэрлэж, харж хандаж, эдгээрийг цэвэр ариун байлгана гэдэг нь Иесус Христийн хожимын гэрчүүдийн сүмийн гишүүдийн хийдэг сайн дурын үйлчлэл биш. Энэ нь эхэзний бошглогч болон тэргүүн зөвлөлөөр дамжин бидэнд ирсэн эхэзний тушаал. Бид нар эхэзний тушаалыг дагахснараа өдөр бүр эхэзний сургаалд өсөх гайхамшигтай боломж биднэрт бүрддэг. Сүмийг цэвэрлэж, харж хандаж, хайрлаж, энэ бол миний сүмийн байр, би энд эхэзнээ хайрлаж, шүтэж бишрдэг гэсэн тэр ойлголтуудыг биднэрт энэ үйлчлэлээр дамжуулан хүлээж авах боломжтой. Сүмийн байрыг цэвэрлэхээр үнэхээр сэтгэл өөдрөг маш урамтай, урам зоригтой. Алуулаа ялангуяа гишүүд олон хүмүүс хамтраад хийх зэрэг маш их үр дүнтэй байдаг. Тэгээд цэвэрсэн байрандаа маргааш нь ариуслт ирэхэд маш их ариун сүнсийг мэдэрдэг. Цэвэрснийхаа дараагаар эргээд байр харахад үнэхээр гайхалтай. Хизний өргөө үнэхээр гайхалтай. Ийм л жишгт байх хэрэгтэй болов уу гэсэн тийм бая мэдрэмж төртөг сүмийн гişүд бүхэн бүгэ сүмийн цэвэрлэхт сүм цэвэрлэхэд маш их идэвхтэй оролцож байгааг харахад хүртэл их боломжтой аяга гоё үүдэг. Тэгээд өнөөдөр бас үйлчлэл хийж байгаадаа баяртай байна. Тэгээд үйлчлэл хийснээр бид нар эфесийнхаа өргөөнд бас хийж бас гişүүн болсныхаа хэргийг хийж бас бид нар энэ үйлчлэл хийснээр илүү бас сайн сүнсийг мэдэрдэг. Тэгээд бид нарт бас үргэлж бас амраа маглан судал сургаалтаа бас үнчээр ихтэй суулцтай мэдрэл авах удаа бас хэрэгжүүлэх боломжуудыг бас олгодог. Ялангуяа залуучууд маань сүмд ирж эхэзний сүмийг цэвэрлснээр тэднэр зүрх сэтгэлдээ энэ бол миний сүм. Энэ бол би эхэзний сургаалаас сурч өсч хөгждөг газар. Мөн би санамгарын удирдгчтэйгээ хамтдаа сүнслэг үйл ажиллагаанууд хийж, тэднээс суралцаж, би биентэйгээ хамт өсөж хөгжих
болон бүрддэг газар гэдэг тийм мэдрэмжийг зүр сэтгэлдээ тэд нар хүлээж авах болно. Би л сүм зүрлэх дуртай. Ялангуяа сүмийн байрыг ялангуяа нойлыг зүрлэх дуртай. Яагаад ч юм сүм зүрлж байхад аюу олон гой мэдрэмжүүд төрдөг. Миний бодлоор бурхны хайрыг хамгийн амархан сурах арга бол үйлчлэл хаа гэж боддөг. Жишээл сүм зүрлэх. Яагаад вэ? Хивээчийн ямар нэгэн зүйлийг хамгийн чин сэтгэлээсээ хийснийхаа дараа түүний ямар гой өөрчлөлтийг хараад түүндээ баясаад таран түүнийг ашиглахтай ч юм уу түүнийг хэрэглэхтэй амар хайрлж ашиглт юм байна гэдэг би энэ ялангуяа үйлчлэлээс сурдаг. Жишээл би угаас нь ойлоо чин сэтгэлээсээ цэвэрлээд дараа нь өнг орсон цэвэрхэн нойлыг харахаар аюу гой сэтгэл төрдөг. Тэгээд дараа нь би түүнийг ашиглахтаа бас зөв цогцтой боловсан ашигладаг. За бид нэр үйлчлэл хийх юм бол ажлыг хүлээж авдаг. Тэгээд содор дээр хэлсэн байдаг бурхан та нар бусдаа үйлчлэх нь надад үйлчлж байгаатай адилхан юм аа гэх. Тэгээд бурхан бид нэр үйлчлж байгаа гэсэн үг. Ямар нэгэн үйлчлэл хийх юм бол бурханд үйлчлж байгаа гэсэн. Тийм болохоор бурхан өөрт нь үйлчлээд байгаа хүмүүст ажлыг хязгааргүй ихэр өгөхийг хүсдэг. Тийм учраас бид нэр ажлыг хэрэг авахыг хүсэх юм бол үйлчлэл хийх, сүмийн цэвэрлэх, бусдаа үйлчлэх нь ажил аа гэсэн. Бодлоор хэрвээ бид одоо байгаа энэ сүмээ хайрлахгүй эсвэл цэвэрлэхгүй байвал хизээ ирээдүйн ариун сүмийг хизээж сайнаар хайрлаж эсвэл цэвэрлж чадахгүй хаа гэж би боддог. Тиймээс бид байгаа энэ сүмийн байруудаа чин сэтгэлээсээ цэвэрлэж явах хэрэгтэй. Цэвэрлэхээ үйлчлэл гэдэг нь ялангуяа сүмийн цэвэрлэл гэдэг нь энэ зүгээр нэг үйлчлэл биш. Бишопоос өгсөн бид нарт зааварчилгаа, энэ дуудлага, энэ бичигдээгүй дуудлага гэж байдаг шүү дээ. Хэрэв бишоп бид нарт нэг үүрэг өгвөл бид нарыг нэг зааварчгүй хийх ёстой. Энэ бидний гэрээдвийн ариун сүм бэлтгэж байгаа гайхалтай нэг боломж шүү гэдэг би мэддэг. Хэцний өргөнд бүх зүйл эмх цэгцэнд дэг журамд хилдэг гэдэг. Тэгээд сүмд орж ирэхэд үнэхээр тэр цэвэр орчин бидний бас тэр сүнсийг өрхөд бас сүнслэг илчлэлтийг хүлээж авахд биднэрт нөлөөлдөг юм аа. Тэгээд сүмийн энэ өргөнд дөнгөж алхаж орж ирэхэд сүнслэг тэр байдал бидэнд бий болж хэснээс ирж байгаа тэр үгсийг зөвсгэлдээ хүлээж авахд тэр орчин үнэхээр биднийг бас сүнслэг байдалтай болгох юм аа. Хаан ихтэй бидний барилга байшингуудын дэргэдүр өнгөрөх хүмүүс. Энд ирж шүтэн биширдэг хүмүүс бол цэвэрчнэм бай, эмх замбраатай, цэмцгэр сайхан бас нэр хүндтэй байдлыг эрхэмлдэг юм гэж ярьцгаах болно.